Золиг улсын гэдэг бичлэгээр update гаргаж байна. Одоо тэг шийдэл шууд нөгөө нэг Candy Blossom газрын тодруулъя. За, одоо шууд YouTube comment picker гэж ороод, за, comment picker гээд, за, өмнө энэ хоёр л орж исэн. Гэхдээ яг дотоох нь яг зөв л дөө. За, одоо хэдүүлээ шууд YouTube хэрэг холъё. За, болсон. За, дарсан. За, 72 комментээс 52 коммент бүртгэгдсэн байна. За, тэгээд шууд ялагчаа сонгоё. За. Оо. Түшгээ M6S Опоно гал гинэ. Окей. За, хэдүүлээ. Энэ хүн адсан боллоо. Баяр хүргэе. Тэгээд шууд Roblox-оор найзуулаад тэгээд кэндиг нүгий. За. Юу биш вэ? Онлайн биш вэ? За, ихтэй явах тэгээд байж. За, энэ удаагийн бичлэг дахиад Candy Blossom giveaway явах шүү. Тэгээд giveaway-д оролцоорой, guys. Yes. За, тэгээд шууд бичлэг рүүгээ орцгоё. За. Update гарах гээд байна. Update. За, үли. Йоо, юу болчихоо? Энд сонь нар марны юу болоод. М? Solar flare. Аа. Юу вэ? What? Бараг нараа ирээд мөргөчлөө шүү дээ. Йоо, юу болчихов? Хм? Йоо, за seed шалгая. Шинэ seed гарна гэсэн чинь Master Sprinkler, Master 2 Master Sprinkler. Та зас ингээ update ны үеэр ингээ тоглож ивэл аймар гоё ингээд баах юм өгдөг байгаа шүү. Update ны үеэр тоглож ивэл аймар гоё ингээл бит юм өгдөг байгаа. Бүх юм л өгнө шүү бүр. Black hole болж байна. За, хоёр Master Sprinkler авсан. Тэгээд энийг авчиж. Update болоорой гэсэн чинь шүүгүүр Apple юу update хурдан болоорой гэд явж яриа. Шүүгүүр Apple stock-нд оруулчих юм. Тэгээд шууд энэ чиг тарьж ирч. Ваа, Jendel like your farm. Жэндэл үү? Энэ бүр бүгдэн дээр нь нарцлаа та like бүр. What? За, энэ удаа 10 хэдэн сая хүрсэн байх, 17 саяараа хүрсэн байх. Мэдэхгүй. Би бас тэр мэнийх анзаараагүй, тэгээд оо, гарцсан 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 гарцсан. Том модер нь бол би анзаараагүй. За, энэ гол юу вэ? Өө, энэ саний болчих. Shop, Harvest shop. Оо, энэ shop болчих. Nice. Mutation of burn гэнэ burn болгож болох юм байна. Oasis egg, hamster. Оо, зан дээр энэ дээр egg-ийнх нь нэгчиж. Nice. Ой. За, эдгээр шууд нэг шалгая. Шинэ seed нэмэгдэнэ гэсэн чинь өө, нэмэгдсэн шүү. Pitcher мөн үү? Pitcher plant гэнэ. Тэгээд өөр Raffles замт game нэг юм нэмэгдсэн байна. Хоёр seed нэмэгдсэн байна. Тэгээд энийг болгоёе. Нэг farm да. За, нэг л farm. За, тэгээд сая хэлсэнчлэн дахиад Candy Blossom-ийн giveaway байгаа. Тэгээд оролцох хүсвэл яг өмнөхтэйгээ адилхан нэгт like, хоёр subscribe, тэгээд гуравт коммент дээрээс нэмээ бичнэ. За, тэгээд амжилт хүсье дээ бүгдэнд нь. Оо, bell pepper sugar apple. Юу, энэ аймар гоё юм биш guys. Энэ усан доор ингээ явдаг. нэг SpongeBob юу шиг. Аймар гоё юу билээ. Шинэ юу билээ. Аа, юу юм бэ ч одоо. Юу л юм чинь? Wither. За, мэдэхгүй, нэг шинэ юм нэг гоё юм билээ. Тэнийг л авъя. Тэдлийн BA make энийг харъя та, show me bet. Хана. Оо, энэ дээр BA гардаг болсон юм шүү дээ. Nice үе. За, энэ. Энэ дээр юм байна уу? За, энэ дээр ч нэг юм байхгүй юм шиг байна. Үу, энэ өөрчлөгдсөн биш. Peace Lily Aloe Vera. Тэгээд нөгөө чинь мэдэхгүй нэг нь Guambana мэдэхгүй. Энэ яг юу лээ? Нэг шинэ Wither гэх юм уу шин. Энэ чил нэмэгдсэн чилд. Окей. Энэ дээр шинэ юм нэмэгдсэн гэсэн чинь нээрээ л нэмэгдсэн байна. Оо, энэ аймар гоё за юу guys. Одоо шууд үнийг харж болно за юу. За, ээж нэг юмных үнийг харж болно. Гэхдээ бүр байнга үнийг хараад л яг нэг яасан юм. За, одоо энэ юм байгаа 3 юм mutation те. Яа, ингээ 577 мянга шиглэсэн. Тэ. Ингээ харагдаж байна. Одоо шууд ингээд шууд тэр burnt-ийг аваад, тэгээд spray of burnt гэх тэрийг аваад, оо, за болчихсон. Сая ярьсан чинь spray of burnt-ийг аваад тэгээд юу яаж болно? Нэмэгдэнгүүт шууд ингээд шууд үнэ гараал ирнэ шууд. Mutation нэмэгдэнгүүт шууд тэр яг mutation нэмэгдсэн үнээр нь гарч ирнэ, аймар гоё. Бараг үүрд үнэ байна. Энийг авъя гэж хүрдүү. За, энийг аваач хэрэггүй л хта. Хамстрыг энэ яад юм болно бид нь. Зэдлийн даръя. Энэ дандаа л энэ унах юм. Энэс бүр өөдөж байна. За, тэгээд энэ бичлэг дууслаа. Тэгээд Candy Blossom авахад нь амжилт хүсье. Тэгээд нөгөө өмнө үзэж байвал тэгээд коммент бичээд тэгээд Candy Blossom аваарай. Тэгээд bye.